Сайн байцгаана уу та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Шинжлэх ухааны технологийн сургуулийн мэдээлэл холбоот технологийн сургуулийн мэдээллийн тэнхимийн ахлах багш доктор Аадрчимбаяр байна. Та бүхэндээ өнөөдрийн видео бичлэгээр алгоритм програм дээр хэрхэн анхны програмаа бичгийг та бүхэндээ тайлбарлая. За алгоритм програм дээр анхны програм бичих тул маш амархан байгаа. Үүний тулд бид нэр эхлээд main-с end хүртэлх энэ хоёр блок схем буюу statement-ийн завсар байгаа. Сум дээр хулгана байршуулад хулгана байршуулахаар энэ сум маань харанхуйтай байжгаад улбар шаранхуйтай болно. За энэ дээр нэг товчлоо. Товчсныхаа дараа output дүрсээ сонгож аваад нөгөө output дүрс маань болохоор тухайн өгөгдлийг дэлгэцэн дээр харуулах буюу үйлдэлийг хэвлэх зорилттой ийм блок схем буюу statement байгаа. За output дүрсийн тусламжтайгаар бид нэр дэлгэцэн дээр өгөгдлийг хэвлэхдээ хоёр талд нь double quote-ыг бичиж дунд нь хэвлэх текстээ бичнэ. За жишээлбэл давхар ажилтныг бичээд дунд нь hello world гэсэн текстийг бичиж өгнө. За ингээ окей дараад run тушаалыг дарснаар анхны програм маань амжилттай ажилланаа. За нэг өнөөдрийнхэн видео бичлэгт анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Танд энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Дараагийн бичлэгээр уулзцгаая.